Эй, yo, you it's guys, TJ Ban. За тэгэхээр өнөөдөр юм чи тэгэхээр та бүхэн аль хэдийн доотлын тайтл уншаад намайг тоглоом тоглолтыг гэдэг нь ойлгосон байх. За тэгэхээр өнөөдөр хэдүүлээ бид бүгдийн 50k special бичлэг болгож би та бүхэнд 2021 оны өөрсдийнхөө стапыг танилцуулах болно. За тэгээ миний ширээ, сандал, компьютерийн бүх хэрэгслүүд. За тэгээд яг 1 жилийн өмнө за яг тодорхойлчих юм 1 сарын 8 9-ний хавцаа би 2020 оны стап таварыг хийж байсан. За тэр нь болохоор 1k special байсан. Тэгээд яг 1 жилийн дараа 50k special-ээр хийж байгаадаа үнэхээр их таатай байна. За тэгээд хэрвээ тэр бичлэгийг үзээгүй л яг одоо үзээрэй. Тэгээд үзээд бас тэ 1 жилийн дотор хийчихэд ямар өөрчлөлт гарсан байна гэдгийг харах боломжтой. Яг PC-ийн хувьд нэг амар том ялгаа бол гараагүй. Миний маус, keyboard дэлгэцнүүд дээр хивээр байгаа. Гэтэ жоохон жоохон өөрчлөлт гарсан нь би та нарт одоо харуулах болно. За тэгээд миний нягтэршил одоо яг бичлэгийн quality интер дээр өөрчлөлт гарч үү. Тэгээ миний өөр төрөөс өөрчлөлт гарч үү гэдэг харуулт томжтой байгаа. За тэгээд тэрэн дээрс яг сайн үзэх юм бол яг дуустал үзэх юм бол би тэр бичлэл дээр хэлдэг. Яг 1 жилийн дараа би энэ бичлэгийг хийхдээ 50k хүрсэн байх зорилго тавьж гинэ гэдэг. Харин би тэр зорилготой хүрсэн байгаа болохоор үнэхээр их баяртай байна. За тэгээд өнөөдрийнхөө stop tower бичлэг рүү хацгаая. За ерөнхийдөө би өрөөнийхөө энэ булан ингээд тэр жигт нэзлээс суучдаг. За энд миний ногоо скринэл харагдаж байна. Ард талынхаа цоолж авахд бол хэрэгэлдэг. За тэгээд өрдөн жиллийн 1K special-тэй би хилж байсан сандлаа солицсон байх болно гэд. Тэгээд би сандлаа солио гейминг chair болгосон байгаа. За тэгээд ингээд суух юм бол өрдөн жил бол би яг энэ хандаа ингээд сууж байсан. Тэгээд миний ширээ бол хайрцангуй жижигхэн байсан. Харин энэ ширээг болохоор би ямар нэгэн газараас аваагүй. Аав яг надад зориулж хийж өгсөн яг дэлхийд ганцхан байгаа ширээ гэж хэлж болно. Яг миний яг хүссэн дизайнаар хийж өгсөн. За тэгээ энэ бол миний ширээ байна. Энд бас өрдөн жил би танаас хэлчихсэн манаа надад хэлж өгчсэн юм TJ гэдэг юм charging station байна. Ингээд утас цагаа ингээд бүх юмаа зөвлөлдөг. За тэгээ энэ чэс гэх юм бол энэ хутга гэж яг бол хутга бол биш гэхдээ ингээд barline knife байгаа. Зүгээр ингээд нэг fish хуруун дээр гараар ингээд гоё trick хийж сурах гэж бодож байгаа. Тэгээ гац хоёр trick-ийг сурч байгаа. За тэгээ ийшээ ингээд шууд энчнээс ингээд явчих гэж бодож байна. За тэгээ ийшээ бол одоо энэ хайрцаг болохоор зүгээр энэ хоёрыг яг ингээд балансыг тэнцүүлж өгөхгүй доор тавьсан чинь бүр яг гоё ингээд тэнцсэн. За тэгээд энэ дээр болохоор за энэ self net бүр энэ RAM яг 1 жилийн өмнөх бичлэг төр яг энэ мониторны энэ дээр байжлаас яг одоо байсаар л нэг сүмнэр маягийн хаанч хэлэхгүй ингээд энд явчлах юм. За энд нэг юм 10 бэл миний гинжний юм байна. За тэгээ энд миний утас байна. За би болохоор 12 Pro Max байдаг. За тэгээ энд миний keyboard байна. Өрдөн жилийн хас өөрчлөлттэйгөө. Энэ болохоор Razer-ийн Black Widow Elite гэдэг. Ийм өрдөн жил юм нөө доороо юм юутайс нөө гар хамгаалдаг тэрийг аваа ийцсэн. Яг тоглолтдаг болоод ингээд ихэлсэн чинь тэр нээр садаа болоод гэсэн мэтээр тэрийг авцсан. За тэгээ ийшээ гэх юм бол Blue Yeti миний микрофон. За ер нь бол нэг жил ашиглаж байгаа хаяа жоохон алдаа гарддаг болцсон гэтээ ерөнхийдөө стил надад бол маш сайн надад нэг стил таалагцсаар л байгаа. Ямар нэг том асуудал бол одоогор гараагүй байгаа. Миний Blue Yeti байна. Тэгээ ер нь бол хүмүүс маш сайн мэдэндээ амар төг юм болцсон юу микрофон. За тэгээд энэ Amazon-аас тахилж ирсэн энийг одоо би яг ямар брэнд ямар юу гэдэг mic stand гэдэг нь марччих ямар ч юм ингээд ширнээсээ барьчдаг ингээд урдаа ингээд тавьчихдаг хамар өөрийнх нь болохоор нэг юмний гацсан урдаа ингээд босоод ярьчдаг тэр нэмэр сонио. Тэгээ энэ бол их хамар гэдэг юм. За тэгээ дараа нь миний дилгц бол Acer-ийн за энийг series нь бол марччих ямар ч гэсэн зүгээр л 60 герцийн юу байгаа. Secondary monitor байгаа. Тэгээ энэ ч ингээд юмаа хийж яхад тэгээ энэ ч нэг Google, YouTube, Facebook ороод явчих болно. Тэгээд бичлэг эдитлэхдээ би бас энэ дээр эдитээгээд энэ дээр өөрөө үзээд явдаг байгаа. За энд болохоор миний яг үндсэн өөрийн тоглодог одоо main monitor маань байна. За энэ болохоор Alienware-ийн 240 герцийн. За тэгээд яг үндсэн нэр нь болохоор би энэ баруун дээр мөн зүүн дээр болонд гаргаж байгаа. Тэгээд яг одоо шууд change хийрсэн чинь мартчих. Энийг бол солиогүй. Тэгээд ямар ч сан 240 герц болохоор стил надад амар таалагдсан байгаа. За тэгээд энэний доор нэг баах утаснууд ингээд харагдаж байгаа байх. За энэ John Cable Management дээр алдагдсан. Гэтэ энэ яадаг тувшнууд байх лэр энэ унтраалаг болохоор миний энэ хоёр гэрлний хасаагууд байгаа. За тэгээд яг бичлэг хийх болохоор шууд энэчнээсээ би ингээд дараа дараад хоёулаа ингээд хасаачдаг. За энэ гэрэл болохоор яг ингээд үндс нь яг царай гой гэрэлдүүлж өгдөг. Энэчнээс болохоор энэ баруун шанаа
гой гэрэлтүүл үүтдэг. Тэгэхээр гой царай амир гой цэвэрхэн болж өгдөг. Гэрэл бол ч юм бол өмнө жалаг болчин. За яг нэг иймэрхүү байна. За тэгээ би танарт бол зөндөө хэлжсэн. Би ширэн дээр ийм санитол байнга байлгадаг. Учир нь ингээд би нөгөө тоглохдоо миний гар амар хөлдөрдөг, баян хөлдөрч идэг. Тэгээд шууд хөлстэй гараараа юм болохгүй болохоор шууд ингээд гараа баян гаривдаг. За тэгээд энд миний маус болон маус пад байна. Тэгээд маус падын хувьд гэх юм бол Razer-ийн Firefly гэдэг RGB гэрэлтэй. Бас ихтэй ажгүй. Ийм маус пад байгаа. Гэтэ амар жижигхэн. Анх бол надад жижигхэн жоохон ядаргаатайсэн. Гэтэ отоо бол бүр амар тасцсан. Надад том маус пад би өөрөө авъя гэж зөндөө боддог байсан ч гэсэн энэ дээр тасцсан одоо юм байдлаар гомов тоглоход надад ямар ч асуудал гардаггүй. А тэгээд frictionless гэдэг нь болохоор юм дээр юм ямар нэг одоо зууралдах юм байдаггүй. За миний маусны хувьд гэх юм бол одоо энэ Mamba Elite гэдэг Razer-ийн бас маус байна. Яг ихэд энэ гур бол ингээд Razer-ийн 3 комбо. Тэгээд энэ бол Mamba Elite гэдэг маус. Ай хөнгөн. Тэгээ бас их гард яг таарц их баяртай. Энэ төвч нь харин харамслаа ажиллахаа болцсон. Тийм болохоор энэ удахгүй солигдох магадaltaй. Ирэх жил би яг өдөд энэ бичлэгийг дахиад хийн. Тэгэхэд энэ маус солигдсон байх маш өндөр магадaltaй. За энэ юу вэ гэдэг гайхсан магад. Энэ болохоор энэ нөгөө нэг энэ гэрэлний л доор нь байдаг юм л да. Тэгээ яг стрим энтер хийж байхдаа би утсаа энд тавьчихтэн. Тэгэхээр ингээд яаралтай утсан дээр жаа нотификейшнуудыг би байн хараад байх боломжтой. За яг энд болохоор миний чихвч болон чихвчний станд байна. За тэгээ энэ болохоор энийг шинээр авсан. Стрим дээр би unbox хийсэн. Гэтэ энэ тэр нь биш, би тэрийг солиулсан. Энэ болохоор HyperX Cloud Flight S. Flight S гэсэн аа тэн. HyperX Flight S гэдэг юм. Wireless чихвч байгаа. Тэгээд ягаад S-ийг авсан байх хэрэгтэй. 7-ний surround soundтэй итергээд жоохон шинэ юм шиг санагдаа. Тэгээд энэ авсан хажууд тал дээр юм wireless charging юутай. Тэгээд энэ миний энэ энэ маань өөрөө wireless charging-тай болохоор би шууд энийгээ ингэж тавиал цэнгэлцдэг. Энэ амар амар. За, ийм миний headphone болоо headset болоо чихвч байна. За тэгээд энэ уул өөртөө ийм нэг майк дагталтаж ирдэг. Гэтэ энийг би мэдээж ашиглахгүй, надад ийм миний blue yeti минь байгаа болохоор. Тэгээд энэ бол ингээд зүгээр бас л энтэй адил үзмэр болцсон. Юу байна. Зак ишиг гэх юм бол одоо миний яг бүр тэ процессор байна байж гэн. Процессороо би яг апгрейд хийж байгаа биш. Тэгээд битсэн боловч техникийн шаардлагаас болоод quality амар унаад тэгээд оруулах чадаагүй. Тэгээ ямар ч гэсэн энэ бол миний стабл нэг иймэрхүү болсон байна. За тэгээ юугаас олсон байх гэхээр ямар энэ хоёр гэрлийг би шинээр авч хийсэн. Энэ хоёр гэрлийг Corsair-ийн LL120 гэдэг хоёр RGB бүр RGB гэрэл байгаа. За тэгээд тэрний дараа нь болохоор одоо миний энэ motherboard бас солисон. Тэгээ motherboard нь болохоор Aorus брэндийн Gigabyte Aorus-ийн Z390 Pro Wi-Fi гэдэг motherboard байгаа. Тэгээ Wi-Fi дэмждэг. Тэгээд Z390-ийн ийм маш тажиггүй motherboard байгаа. Би өмнөх юун дээр танарт хэлчихсэн. Nikkei special дээр миний motherboard жоон голөгдөд байгаа. Би тэрийг хасалсан. За тэгээ миний graphic card-уу солигдоаг. Aorus гэж байна. Яаж pronounce хийдгийг надад хүртэлтэйгүй. Aorus-ийн RTX 2060 та хിവэрэ байгаа. Тэгээд ирэх жил 30 болгоцсон байж магадгүй. Гэтэ яг одоогийн байдлаар үнэхээр нэрээ 2060 надад ямар нэгэн асуудал юусоо гарахгүй болохоор би солих магадлал бол маш бага. За тэгээд дараа нь би RAM 32 GB болгож Trident-ийн 3600 гэж санаадах юм. Hertz-ийн хурдтай ийм 4 жигийг стик авч хийсэн байгаа. Тэгээд 1.8 стик их. Тэгээд 4832 GB ийм RAM-аар компьютер шинжилсэн. За тэгээд дараа нь миний spook cooler бол нэг өөрчлөлттэйгөө. За миний spook гэх юм бол idlog-ийн 8700K гэдэг 8-р generation-ийн idlog-ийн spook байгаа. За тэгээд дараа нь болохоор миний оо case байна. За тэгээд үрд нь та нар санаж байх юм бол үрд нь case нь болохоор ийм ATX гэдэг санагдаж байна. Micro ATX байсан бол одоо би энийг болохоор ийм яг өнгийн том болгоцсон. Тэр нь бол micro-л арай жижигхэн байсан. За тэгээд ийм болгосон байгаа. Тэгээд энэ бол маш түгээмэл байдаг NZXT-ийн i510 гэдэг 500 i510 санаад байна. За буруужиж магадгүй ямарсан 510 заяа. За тэгээд энэ болохоор ер нь бол маш цэвэрхэн, маш класс, миний ширээтэй амар гоё цогцож байгаа цагаан өнгөтэй. За тэгээд энэний давуу тал нь болохоор энэ доторх strip light нь LED strip light нь өөртөө хамт ирдгээр бас давуу талтай. Тэгээд black friday хямдлаар асан тундаа чөө цэвэрхэн классик ийм K
кейс байна. Зак тэгэхээр ерөнхийдөө миний сетап бол нэг иймэрхүү. Тэгээд ингээд энд ингээд бүх одоо цагаа за чивчээ ингээд интернет нэглээ байждаг. За тэгээд нэг иймэрхүү харагдаж байна. Зак тэгээд миний сетап тавар 2021 оны сетап нэг иймэрхүү сетап төр яг одоогийн байдлаар ажиллаж байна. За тэгээд ер нь бол надад бол маш таалагдж байгаа. Тэгээд ямар ч нэг жилийн өмнөхөөсөө бол бас ширээгээ томруулсан, процессорыг солилцсон гэдэг нэг баг зэрэг өөрчлөлтүүд гарцсан байна. За тэгээд нэг жилийн өмнө би 50,000 болно гэж хэлжсэн бол одоо энэгээ би дараагийн зорилтоо одоо өнөөдөр ингээд 50 гэж бодож байна. За тэгэхээр нэг жилийн дараа би энэ бичлэгийг яг нэг сарын зүүлээр дахиад хийх болно. 2022 оны стап тавар гэдээ би ингэж хийн. За тэгээд тэгж хийх үед би Sailor Play Botna аль хэдийн өргөцсөн байх зорилттой ажиллах болно. А гэтээ бас амар хэцүү мөлий. Би яг ингээд он гарах гэж хэлсэн чинь би нөгөө 50,000 гэд хэлсэн штеп. Гэснэ өөрийнхөө subscribe харсан 40,000 байхгүй. Яана яг нөгөө хэлсэн зорилттой хүрэхгүй л болохгүй гэд. Бас хэцүү мөлий. Ямар ч гэсэн би ирэх жил энэ одоо 2021 он гэхэд 100,000 subscriberтай болохын төлөө бүр одоо ингээд ажиллах болно. А гэтээ би энэ жил ингээд коллежд яваад хичээл дээрэс нь ажил нэмэгдээд ингээд ингээд яг нөгөө YouTube зарцуулах цагаас ингээд хасагдах юмнууд маш ихээр байгаа боловч ямар ч гэсэн би айлт болох чадлаараа бичлэгээд оруулсаар байх болно. Тэгээд та бүхэнд бичлэгүүдээ хүргэсээр байх болно. Стримүүдээ хийсээр байх болно. Тийм болохоор тэгээд намайг тусалж дэмж. Та нараас би хамгийн хүчтэй зүйл бол subscribe дараад, like дараад, or comments зэрэг ямар нэгэн саатал хүсэлт байх юм бол тэрийг айлгээ. Тэгэл болоо. Subscribe болон like дараагаараа тэгээд ямар ч гэсэн тэр бол маш том миний хувьдос би та нараас ямар нэгэн том хэмжээний донэт төлөхийг хүсэхгүй. Зүгээр subscribe болон like дарцсан байх бүх зүйл болоо. За нэг тиймэрхүү байна. За тэгээд ямар ч гэсэн би 50,000 хүрээд болвол за нэг 7 онцсон байна уу 7 багы нэг 10 хоног болцсон байна. Тэгээд яг одоо ч гэсэн би 50,000 хүрсэн гэдэг үнэхээр их амар ингээл бүр ингээд баяртай хэвээрэл байгаад байна. 50,000 маань ингээд баяр бүр одоо хүртэл байсаар л байна. Тэгээд яг нэг жилийн өмнө 1,000 хүрж байхад бол би бас амар их баярлж ирсэн учраас би яг ер нь бол за шууд ингээд ота сүүлчийн инг хэсгээж аван сэтгэлийн ярилцлага болоод сэтгэлийнхаа жоохон нэг үгийг ярил та би та нартай ярьсан ингэж нэг амар ярьж байгаагүй юм байна. Тэгээд 50k дээр яг ингээд юу болж өнгөрөв гэдгийг ингээд recap хийгээд ярих юм бол би бол яг үннийг хэлэхэд төбөө болд юм уу гэсэн бодол бол надад маш ихээр төрж эхэлж ирсэн. Гэтэ хизээв гэхэлэр яг 1k sub хүрэх жахад тэгээд бас хүрсний дараа бас хэлт төрдөг болсон. Яагаад вэ гэхээр би 4 сард бичлэг хийж эхэлчихээд бүхэл бүтэн 12 сар 1 сар хүртэл гэхээр одоо 8 сарын турш би бичлэг хийчихээд надад ердөөсөө 1k байсан. Харин надаас хойно эхэлчихээд бүр 1k, 2k, 3k, 4k амар хурдан авсан YouTube-руд маш ихээр гарч ирсэн. Монгол төвсөн нэрийн хэлэт яг хон. Тэгээд тэд нар бол үнэхээр угаасаа амар чанартай гоё контентууд хийжсэн. Тэгээд би өөрийнхөө контентыг хараад ингээд бас тээ та ерөөсөө TJG болвол ингээд контент хийх хүн яг мөн үү гэдэг надад асуулт маш ихээр төрж эхэлчихсэн. Тэгээд би тэрэн дээр үгүй гэдээ яг бүр за болд юм уу гэсэн шант ерөнхийдөө шантарч ийсэн заяа. За тэгээд шантраад явж байхдаа за яах вэ ингээд энэ бичлэгийг хийчээ. За энэ бичлэгийг хамтдаг нэг харчээ. За дараа нь дахиад нэг бичлэг хийчээ гэл. Ингээд яваал байсан. Учир нь би тэр үед болохоор компьютертаа болцсон. Тэгээд компьютер болохоор би YouTube дээр зориулаад авсан байсан болохоор бас би шууд буугаад өгч болоогүй. Энэ өөрийнхөө авсан компьютер хон, өөрийнхөө ажиллаж байж авсан компьютер хон бас хөдөлмөрийг гарах хэрэгтэй, ач тусын гарах хэрэгтэй байсан болохоор ингээд бичлгүүд хийж исэн. За тэгсэн чинь миний үзэлтүүд ингээд баг багаар нэмэгдэж эхэлсэн л дээ. Ялангуяа Minecraft-ийн цуврал дээр бол яг өмнө үрд өмнө авч байгаа үзэлтүүдээ бол аваад эхэлсэн. А тэгэхэд бол яг тэр үед бол за YouTube орхих уу гэдэг бодол бол бас ингээд хаягдаж эхэлсэн баггүй мартагдаж гис. За тэгээд дараа нь би Касухтай таарсан. Касугах бол яг ингээд бүр Касугах хэрэг байгаагүйсэн бол би өнөөдөр Эленах, Кобра одоо өөрхийн юм байдгийг нэр Хашка ингээд энэ хамт олонтой бүгднтэй нь ерөөсө танилцгаагүй байх байсан. Тийм учраас яг одоо энэ Касухт үнэхээр баярлаа гэж хэлмээр байд. За тэгээд тэр үед би Касухтай таарснаар Эленах Касух бидэд ингээд бичлэг хийгээд цаашаа явахаар бол болцсон байгаа. За тэгээд хэрвээ тэр үед би Касухтай таарах байсан бол нөл Minecraft-ийн цувралуудад соло үржүүлээд явах байсан байх. Тэгээд бичлэгүүдээ ер нь бол өөр YouTube-тэй бол надад ямар ч хамтрах санал бол ирж байгаагүй. Би өөр хүний санал тавихаас жоохон ичдэг байсан. Тийм болохоор гээд соло контентууд хийж явах байсан байх. За тэгээд тэр үед Aliens-ах эдгэртэй Cookies одоо манай хэдтэй ингээд бид ингээд нийлээд би бичлэг хийгээд эхэлсэн чинь цагаан бичлэг хамгийн ихэнх хийж эхэлчихсэн. Тэгэхэд бүр ингээд
үүдэл бүр амар хурд амар ихсэжсэн. Бүр хүмүүс миний бичлэгт амар дуртай болсон. Би ингээд энэ хүмүүсээсээ юм зөндөө юмнаас сурсан. Адгийн хамгийн наадсах нь би камера ингээд тусдаа бичиж сурсан тий. Одоо та нар миний читагийн хамгийн анхны бичлэгийг үзээд одоо миний бичлэгийг үзэх юм бол би өөрөө вебкамыг ингээд хөдлөх сурсан. Ардтай ногоон скринтэй тавьсан ингээд бичлэгийг ингээд өдрөөх тусам би улам л чанартай болохын тулд маш их хичээж эхэлсэн. За тэгээд ингээд явж байхад би нэг л мэдээд 10k хүрсэн байсан. Дараа нь тэгэхээр харсан чи 20k хүрсэн, 30k, 40k гэхэд өнөөдөр би 50k хүрчээ сууж байна. За тэгэхээр үнэхээр нэрээ яг энэ 50k хүрэхэд бол та бүхэд над үнэхээр бүгдээрээ одоо ингээд энэ бол ганцхан миний баяр шин. Та бүгдээрийн баяр, та нар байгаагүйсэн би өнөөдөр 50k хүрэхгүй. За тэгээд ээлнэх касугаах эдэрт нийлэг байсан бол би бас 50k хүрэх үгүй маш асуудалтай. За нэг тиймэрхүү байна. За тэгээд өнөөдөр нэг энэ талаар ярих гэж бодоо. Тэгээд үүнхүүдээ та бүхэн намайг үздэг, намаа subscribe дарддаг, намаад над лайк дарддаг үргэлж тийжтэй хайртай шүү. Доор ингээ урам зоригийн комментууд бичдэг. Би доор комментуудыг бүгдийг нь унших чаддгүй ч гэсэн үүнхүүдээ маш ихийг унших гэж хичээдэг. Тэгтэр л ингээл явж ангууд ингээд над ингээ урам зориг өгсөн комментуудыг харахаар бүр ингээ саанасаа л бичлэг хийх тийм хүсэл төрөөд өгдөг. За тэгээд яг нь дунд нь л мэдээж хейтинг нөгөө хейтерсууд гарч ирдэг. За тэгээд 10 ингээд гой комент явж байгаа дунд нь ганцхан одоо тийм мууха комент ороод ирэнгүүт л ерөөсө тэр 10-ынхаа бүх филинг эвдээ ачдаг гээл бүр ингээд бид бичлэгийг яг үндэ ээлнаах бид нар ингээд одоо бичлэг хийхдээ бүгдүүд нь 1-2 цагийг рекордтой зарцуулаад 4-5 цагийг эдиттэй зарцуулаад апплод хийх гэж 1-2 цаг болдог нийтдээ за нэг 7-8 цагийг нэг бичлэг бол нэг 7 за хамгийн багадаа за бача хамгийн за бодоё 1 цагийн рекорд бол хамгийн багадаа хийдэг заяо за тэнгүүтээ тэрийг эдитлэх гэж 3-4 цаг болно хамгийн багадаа бичлэг 5 цагийн хүч хөдөлмөр гарч иж бичлэг бэлэн болдог байхгүй тэгээд зарим бичлэг дээр одоо би ингээд шүнжэнгөө суугаал те одоо та нар авах юм бол та нарын цагаар өдрийн 4 цаг хэлэр би шөнийн 3 цаг дээр бичлэгээ оруулж гэсэн үг. Тэгээд ингээд бүр ингээд нүд анилтай бичлэгээ ингээд оруулчаад комментийн уншингууд ингээд жоохон ингээд муулцсан коммент ороод ирэнгүүт яг хав шүүмжлэл бол би хүлээж авдаг. А гэтээ тэр хейтерс комментдлаа шүүмжлэл биш байгаа байхгүй ингээд намаа зүгээр л ингээд амар хараацсан. Тим коммент уншингууд л би яг юуны төлөө энэ шүн нүртэл суусан те яг яах гэж би ингэж амар хичээгээ таа гэдэг нь бодлоод амар хорж ирдэг. Тим болохоор тэр хейтинг хийгээд байгаа хүмүүс тандажлэхэд зүгээр л миний бичлэгийг таалагдгүй зүгээр л бити үз. Би заавал миний бичлэгийг үз гэж юу хинт хэлээгүү. Одоо нэг тим хүн байна. Одоо тэгээд баран нэг подкаст нэг Stop Tower гэж баран подкаст нэг юм болоо явчихлаа. За тэгээд ер нь нэг иймэрхүү зүйлүүдийг та нартай ярилцъя гэж бодж байлаа. За тэгээд ямар ч гэсэн 50k хүрсэндээ би үнэхээр их баяртай байна. Гэтэ энэ бол төгсгөл биш юмнууд эхлээчгүй байна. Цаашаа 100k одоо Celeplay button руу хөтөлөө дайрах болно. Ямар ч гэсэн одоо бол би дахиж дүбэн хаяг гэсэн бодол бол минтэхэнд л орж ирэхгүй байх. Яг тэр үед бол үнэхээр бичлэгүүдний хандлт явахгүй, subscribe сөсгөөсөн болохоор тиймэрхүү бодлоо амар их орж ирдэг ус. За нэг тиймэрхүү байна да. Тэгээд та нарт үнэхээр баярлаа гэж хэлэхээс өөрөөг алдахгүй байна. Намаг үди зэрэгтэй 50k сап хүргэсэн та бүхэнд үнэхээр их баярлаа. Тэгээд урд нь ингээд одоо том том YouTube-руу дэмжлүүдийг үзэж байгаа нэг special дээр ингээд та нартай баярлаа гэж хэлэнгүүт надаа яг тэр хүнд нь л өөртөө амар гоё юмсан л би яг юу хийсэн болтой гэж амар боддогддаг байсан. Хэрэв танд яг тэгж боддог ч юм та энэ 50k-ийн нэг хэсэг одоо энэ 50k та subscribe дараагүй байсан бол байхгүй байх байсан гэдэг нь маш ойлгох хэрэгтэй. Та subscribe дарсан болохоор би өнөөдөр энд ингээд сууж байна. Тэгээд нэг жилийн дараа 2022 оны Stop Tower дараа хэвлэлээ эргэж зулзаад тэгээд 2021 он тий 2021 онд юу болсон талаар тэгэхээр ингээ ярилцаа суух болно. Тэгээд намайг үзсэнд үнэхээр их баярлаа. Үнэхээр баярлаа гэдгээс өөрөө хэл чадахгүй байна. Үч тэгээд дараа дараачхан сонирхолтой бичлэгүүдээр уулзцай. TJ байла. Peace out.